Таны ирээд олон судлалын дээд сургуулаас эхлэнэ. Олон судлалын дээд сургууль 1996 онд олон судлал, олон улсын харилцааны чиглэлээр байгуулагдсан анхны бие даасан сургууль бөгөөд Монголын их дээд сургуулийн консорциумын гишүүн, Монголын итгэмжлэлийн агсан түвшингийн 2 дахь шатны шалгуурт амжилттай тэнцэж 2021 он хүртэл магтлан итгэмжлэгдсэн боловсрол шинжилгээ ухааны яамны айдтаачлалд амжилттай оролцсон сургууль юм. Таны ирээд олон судлалын дээд сургуулаас эхлэнэ. Манай олон улсын судлалын дээд сургууль нь олон улсын судлал, олон улсын харилцааны чиглэлээр байгуулагдсан хамгийн анхны хүмүүсийн бүлэг юм. Байгууллагад үйл ажиллагаа 20 гаруй жил явуулж байна. Олон улсын судлалын дээд сургууль ерөнхий сэтгүүл зүй, ерөнхий эрх зүй, ерөнхий эдийн засгийн болоод нийгмийн ухааны хичээлүүд бол бас ордог энэ чиглэлдээ хүмүүсийг залуу хүмүүстэй мэрэгчлэл олгож тэдгээрийг ирээдүйнхэн амьдрал үйл ажиллагаанд чиглүүлж өгдөг, тэднэрт насан туршаа амьдралдаа үргэлжлүүлэлтэй ашиглаж хэрэглэх мэрэгжлийг олгодог. Багш нар маань бол оюутан хүмүүстээ уламжлалт шавь сургалтын агаар одоо бичлэг хийж ажилладаг. Бусад сургуулиудаас нэлээд ялгаатай онцлогтой гэж би хувьдаа боддог. Орчин үеийн хамгийн тулгунтсан мэрэгжлийн эзэмшдэг учраас төгсөгчд ажлын байраар ихэнх нь хангагдж байгаа ийм онцлогтой сургууль. Таны ирээд олон судлалын дээд сургуулиас эхлэнэ. Улаанбаатар, Mongolia, to teach English. We were really excited and happy to do that. Thank you. It's been good being in Mongolia, having good culture, you know, enjoying the culture and everything. And I want to say thank you, and it's been a pleasure. Yes, thank you very much. It's been wonderful being here. We love being here in Mongolia at the school. Thank you. この日本語を教えることによって、モンゴルと日本の友好関係がこれからも発展していくことを心から願っています。ありがとうございます。Олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн өндөр агуулгатай сургалтын хөтөлбөрийн дагуу эх орондоо төдийгүй гадаадын олон орнд танигдсан эрдэмтэн профессор, мэрэгжлийн өндөр зэрэгтэй багш нар хичээл заадаг бөгөөд Америкийн нэгдсэн улс, Япон, Хятад, Орос зэрэг орноос мэрэгчлэлтэн багш нар тогтмол ирж ажилладаг тул тухайн орнуудын хэл соёл харилцаанд суралцах боломжтой. Таны ирээд олон улс судлалын дээд сургуулиас эхлэнэ. Би олон улсын судлалын дээд сургуулийн гадаад харилцааны оюутан байна. Би тус сургуулийн гадаад харилцааны нэгжлэг төгссөн. Уг сургуулийн сонгосон шалтгааныг бол уг сургууль Монгол улсын боловсролын салбарт дээр гадаад харилцаанаар хэрэгэн сургууль юм байна. Уг сургууль дандаа элчин сайд, өрийн эрх элчин сайд, Монголын гавьяат доктор профессор хичээлээ заадаг. Тийм бол миний одоо сонгосон мэрэгчлэлтэй маш төхөн байдаг. Учир нь тэдгээр одоо өөрсдөө гадаад харилцааны практик надад зааж өгсөнтэй би маш их баяртай байдгаа уг сургуулийг сонгосноор. Олон судлалын дээд сургуулийн оюутнууд суралцах хугацаандаа үндсэн мэрэгжлээс гадна хоёроос доошгүй гадаад хэл сурч төгсдөг тул хөдөлмөрийн зах зээлд хөрөнгө чадвар сайтай, хамтран ажилладаг түнш байгууллагуудад дадлаг гэж ажлын туршлага хоригдлуулах бололцоотой дээр гадаадын их дээд сургууль шилжин суралцах боломжтойгоор давуу талтай. Манай сургуулийн бас нэг давуу тал нь гэх юм бол ажлын хажуугаар бас сурах боломжтой. Хэрэв өглөөгөр ажилладаг хүмүүс бол арай илжээр явж болно. Эсвэл өөр компанид тийм санал хүчлээ сураад ажиллаж байгаа бол би болохоор Чех Монголын хамтарсан Эконом Энержи гэж компани Чех талыг хариуцсан гүйцэтгэх захирал гэдэг. Тэгээд хэрвээ монголчуудаа хэлэхэд оюутнууд маань хэрвээ ажлын хажуугаар сурья гэж бодож байлаас өглөө өдөр гээд хоёр ээлжтэйгаа бас энэ талаараа давуу талтай. Жилэрх тутам олон улсын судлалын дээд сургуулиас гадаадын их дээд сургуульд суралцагчдын тоо нэмэгдэж байна. Мөн төгсөгчд бакалаврын зэргийн сургалтаа амжилттай дуусгасны дараа үргэлжлүүлэн магистрантуурт дэвшин суралцаж болно. Таны ирээд олон улсын судлалын дээд сургуулиас эхлэнэ. За манай сургууль бол олон улсын хүрээнд их одоо олон улсын байгууллага олон улсын одоо статустай олон мэрэгчлэгчнүүдийг бэлддэгээ. За мөн хичээлүүд нь ч гэсэн тэр хүрээгээр ордог. Намайг Наран Мулга гэдэг. Тэгээд өнөөдөр 4 жил сурсны сургуулаа төгсөөс маш их сэтгэл хангалуун баяртай байна. Тэгээд олон зүйлийг заа сурсан бүх багш нартай чин сэтгэлээсээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Манай сургууль нь олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн өндөр агуулгатай хөтөлбөрөөр хичээлээ явуулдаг бөгөөд Америк, Орос, Хятад, Япон орнуудаас өндөр зэрэглэлийн багш нар ирж хичээлээ заадаг байгаа.
Ингэснээрээ тухайн орны хэл соёлыг судлахад илүү төвхөн болтоог. Суралцж байгаа оюутнууд үндсэн мэдрэгчлээс гадна хоёроос доошгүй гадаад хэл сонгон суралцдаг. Энэ хөтөлбөрийн зах зээл дээр хөрвөх чадвартай болгодог. Мөн бидний үйл ажиллагаанд оюутнууд маш их хэдвтэй оролцдогт бид тэрийг маш их талархалтай байдаг. Таны ирээдүй олон судлалын дээд сургуулаас эхлэнэ. Засгийн газрын ордны хойно их сургуулиуд, соёл шинжилгээ ухааны байгууллагууд төвлөрсөн нийслэл хотын төвд байрладаг. Олон судлалын дээд сургуулийн хичээлийн хоёр байр нь хэлний хичээлийн лингафоны кабинет, компьютерийн лаборатори, гадаад орон судлалын танхим зэрэг орчин үеийн техник хэрэгслээр томилсон том сургууль анги танхимд очор оюутнуудын сурах таата орчин бүрдэж чадсан. Таны ирээдүй олон судлалын дээд сургуулиас эхлэнэ.